За ардчилсан нам мэрэгжлийн боловсрол эзэмсэн болон мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд суралцаж байгаа Монгол оюутнуудыг өндөр хөгжилтэй улс орнуудад дадлагжуулж мэдлэг ур чадварыг нь сайжруулах 100 мянган дадлагчийг бэлтгэх Японы 1000 инженер хөтөлбөрийг хэрэгжүүлж үргэлжлүүлэн хэрэгжүүлэх гэх мэт мөрийн хөтөлбөрөөр ажиллахыг хэлсэн. За мөн эдийн засаг дах бүтээмжийн менежментийг шинжлэх замаар нийт ажил эрхлэгчдийн орлого 2 дахин нэмэгдүүлэх бодиттой ажил хийхээр төлөвлөж байгаагаа улсын хурлын 55 дугаар тойрогт ардчилсан намаас нэр дэвшиж байгаа Жамбал сүрэнгийн хойг за өчтөр дүүргийн 3 дугаар хорооны эрэгтэй уулзалтын үеэр хэлж байсан юм а. Ахмадууд зориулсан зүйл заалтуудыг, за эмгтээдүүд зориулсан зүйл заалтуудыг, за дулаан байр хөтөлбөрийг, за 20 мянган төрөөсөө орон сууц хөтөлбөрийг бол үнэхээр ахмадууд маань, залуучууд маань хоёр гараа өргөө дэмжиж байна. Үнэхээр энэ бол маш сайн хөтөлбөр болж байна гэж үнэлж байна. За Хангул дүүргийн 3 дугаар хорооны иргэд түүнийг өнгөрсөн 8 жил засаг даргаар ажиллахтаа их бүтээн байгуулалт хийсэн хэмээн дэмжиж байсан. Цаашид дүүргээ олон улсын жишгт нийцсэн сайхан болгоно гэдэг итгэл дүүрэн байгаагаа хэлж байсан юм а. Өнгөрсөн хугацаанд хийсэн ажлыг бодитоор нэр танилцуулаад яг энэ ирэх хугацаанд яг ямар ямар ажил хийгээд бодит тийм ажил хийгээд энэ ажлаа танилцуулаад ингээ уулзалт хийж байгаа нь их тийм чухал байна л да. Өнгөрсөн хугацаанд одоо жижиг дунд үйлдвэрлэлийг өрхөн үйлдвэрлэлийг гинжиг чиглэлээр одоо авч хэрэгжүүлсэн арга хэмжээнийх нь үр дүнд бол би боломжийн одоо тийм өөр юм гэсэн бизнестэй болсон. Бид нар бол одоо ер нь хот руу орсон ч одоо хотоосоо гарсан ч ер нь айгүй тийм хотынхаа төвд амьдарч байгаа юм шиг амьдралтай болсон шүү дээ. Хуучин бол бид нар ч одоо харгал захтан амьдарч байсан шүү дээ. Нийслэлийн хамгийн сайхан дүүрэг бол яхийн аргагүй Хангул дүүрэг хөгжлийн замд айл хэдийн гарч дид бүтцийг зогсолтгүй хийсэн нүдний өмнө ил байна гэж иргэд хэлж байсан юм а. За тус дүүрэг урагшлах уурхуу гэдэг шийдвэрлэх мөчид иргэд дуу нэгтгээр ган үгийг сонгохоо энэ үеэр илэрхийлж байсан юм а.